Сайн байцгаана уу, эрхэм оюунлаг үзэгчид ээ. Улсын драмын Эрдмийн театраас зохион явуулж буй утга зохиолын 7 хоног эхлэхэд ердөө нэг өдөр үлдээд байна. 2025 оны 9 дугаар сарын 22-ноос 28-ны өдрүүдэд 13-аас 17 цагийн хооронд Улсын драмын Эрдмийн театрын төв талбайд та бүхнийг хүрэлцэн ирэхийг урьж байна. Зохиолч уншигчдын уулзалт, Донорвын Намдагийн нэрэмжит уран бүтээлийн өдөрлөг, зохиол хэрхэн бичих вэ сургалт болон яруу найргийн гурван үеийн төлөөллийн уншлага, зохиолчдын клубүүдийн уулзалт, мөн дээр нь жүжигийн зохиолын улсын уралдааны ялагчийг тодруулах, шагнал гардуулах ёс заншлын арга хэмжээ, уран бүтээлчдийн тоглолт та бүхнийг хүлээж байна. Аз хур номын дэлгүүрээс 20% хөнгөлөлттэй худалдаа. Утга зохиол яруу найрагт дуртай уншигч уран бүтээлчдийг ойртуулах утга зохиолын 7 хоног аяны хүрээнд та бүхнийг өргөнөөр оролцохыг урьж байна.